гороо хомог зүгхэн хучаагаас хол идүү би бол монгол хүн учир хучаа минь өмнө зүгтөх түн чим бас би овогтоо чи гэсэн модон мөн чим байна чамд таг шахах чим чамтай шатах хүн минь би байна японоос чиний нутгийн миний өвөө чөлөөж өхөн ятасан бахан хучаа баярсандаа үхэл төгсөө бусыг усаар гэдэг хятад хүний жинхэнэ ёсоо тусгаар тогтон ли миний гэдэг дүүхэн чим үхэс удааны хүүхэд минь Бийг бол монгол махчин Арвун бүлдүү хучаг Гац монгол хэлбэг нухчин Сүлхтан амдиндэ цугни үстэс гэрэг болсон Сүрин эргэд угааса Нүдэр чинди нүдүр байсан Анхнааса таанар Армонхий болд байсан Айдгайгүй угаадаснаас таанын өмүг хоол хайсан Айдгайгүй адаг болсан хятад цустан бидний дайсан Байхад гиндүү багдах хучар Одо бүлдэр бидний сайсан Монгол тухайн барахгүй Сатчин чин хүнхий цухаас цаашаа давахгүй Сармагчиг батраа болгож нэрийн чин сүмүүхгүй Цансли чин гарц монгол утам хитэ сүнэхгүй Сарвагнахыг гурлаг болгож дуудаг гэндээ кунфу Сайн сонгол нисдэг гэдэг хитэг дүүхүү Сармий өдөө сава гүдэж хуцах гүлгэн нохо Савсагнаж байж гудлийн уланд гэш гүлэг гүдхохо Басар мэн голоо цогох хучаагийн гарм харц Бэшинг бин бэрч байгаа тэдр одоос бидний зарц Устыгаа шулч байж цөөхөн хитэн баяцаж Буруулахгүй гэж айсандаа хятад бирээ хайцаа Үгэр хучаагийн үлдэн ходоо түүхүүгийн Өвдийн ичин чин ахан гарц жоо мүгий Хаашаа чүргүй хятад даты чагсадан Хашааны минь бахар хүртэл тэдний дэргэд затарлан Нүгдэг дээрээ сүгдхөөс биш Өнг мүгний өмөн сүгдэдгүй юм монгол хүн Чихэн монголыг хэцээж таанар хахуулдан чадахгүй Жирийн эргэн байсан ч үцэл бодол чадхатуу Мөнгөөр арсан янхан мөнгөөр арсан сайдарах нар Монгол биш таанарын эрлиц гэдгийг сайдархаар Хучаад хулгүй хүрлиц биш монгол өсөж байна Хурчин бүхний хуу хамах монголын эрэн дөхөж байна Монгол хүний цусыг харсан хятад дүхэх болон Монгол хүүхэд төрхөөсө хятыг зүхэх болон Хамгийн болон Хамаг монгол дахин сэрэх болон Харин таны мөр сад хэрдээ хумсаа мэрэх болон Бүх толгодон хүүхүүдийн хүчийг мэдрэх болон Хөрөнгөсөн эрхэд хятад дуугаа бидрэх болон Атгсан даршиг айрон цустан нэгдэх болон Атсан бүхнээ танараас арон болгож нэхэх болон Учуугийн ямаар биднээс илүү гэж чи баясж гин үү? Өрөвдөлтэй юм лөө. Бид нар таны шиг хэдэн миллиард байсан бол дэлхий будаа заяа. Хучаа бол эцээц хучаа л байдаг шүү дээ. Тэрхийн хэмжээгээр хамаа ажиллах заяа хучаа минь.